Энэ хярмаарыг бол White яг л цэвэрлэгээ хийж байгаа юм шиг чиглэл үзэж байна. Талбарыг нэлээд томоохон control-ыг авч бидний control-ыг take back хийх боломжгүй. За, Dope Defuse. Нөгөө жигүүр дээр баруун тоглож байгаа. Бидний авч байгаа баруун жигүүрээ дамжиж байна. За, Бача байрлалыг солихостой болсондоо чулууны ардын cover position байна уу? Мөцгүй. Дуустал үнэхээр нэгэн байна да. Four American Vibe Smoke spam-ж байгаа. Энэ spam-ын хажуугаар дээдлээд ороод ирэх Dope шууд орж ирэх үедээ дуусгаад авчиг шийдвэр хийж байна. Smoke гүнлүү шигээд ороод ирсэн Фачи баруун зүүн талаас нь зэрэг үсэрсэн, энд ямар ч боломж байхгүй. Ямар амархан харагдчих шүү. Дахиад амархан харагдав.